Дөрөнд нь өдрийн мэнд хүргэе. Тэгээ 2024-с 28 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг бэлдсэн засгийн газрын гишүүд болон ажлын сийхэндээ бас юуны өмнө талархал илэрхийлээ. Бүтнээр нь дэмжиж байгаа. За миний хэлэх санал бол энэ үйл ажиллагааны хөтөлбөрт юу орсон бэ гэхээс үүнийгээ яаж хэрэгжүүлэхтэй холбоотой санал байгаа. За тэгэхээр санхүү мөнгө болон боловсон өрчинтэй шууд холбоотой гэсэн. За санхүү талдаа бол 2024 онд эхний хагас жилдээ Монгол улсын одоо эдийн засаг 5.6% өсөлттэй гарсан. Энэ бол одоо сая энэ өвлийн зуднаар 8 сая гаруй мал хэрвээ хорогдоогүйсэн бол 9 гаруй хувьтай гарах байхсан ийм одоо өндөр үзүүлэлт. За цаашдаа ч олон улсын байгууллагууд гадаад эрсдэлгүйгээр нэг 6-8% эдийн засгийн өсөлттэй байна гэсэн ийм одоо эрэг үзүүлэлтийг харуулж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх бас төсвийн шинчлэлийг сангийн ам 2025 оны төсвөөр оруулж ирээсэй гэж хурж байна. За онцгойлон одоо татварын салбарын даатгалын шимтгэл, нөт, тэтгэврийн гэх мэтчлэн эдгээр шинчлэлүүдийг одоо санхүүтэй холбоотойгоор энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр оруулж ирээсэй гэдэг саналыг хэлмээр байна. За хоёр дахь санал бол боловсон өрчинтэй шууд холбоотой. За энэ бидний одоо хилчж байгаа үйл ажиллагааны хөтөлбөрийг 126 улсын хурлын гишүүн хэрэгжүүлэхгүй, дан ганц 23 сайд хэрэгжүүлэхгүй, 280 гаруй мянган төрөөс цалин авч одоо ажиллаж байгаа төрийн албан хаагчид хэрэгжүүлэх байгаа. Тэгэхээр төрийн албаны шинчилгээгээр энэ үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжихгүй байхаа гэж бодож байна. Өнөөдөр Монгол төрийн албаны соёл өөрөө иргэн төвтэй бус, дарга төвтэй болсон байна. За төрийн албанд бүтээмж, ур чадварыг эрхэмлэхээс илүү төрийн албан хаагчдаас бол цаг наргүй тайлан үйлдвэрлэхийг шаардж байна. Ийм нөхцөл байдлаа, ийм соёлтойгоор энэ үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжин гэдгийг бол үнэхээр төсөөлөхөд бас бэрх байна. Тэгэхээр энэ хүү үйл ажиллагааны хөтөлбөрийг нэг цаасан дээр царцсан зүйл болохоос илүүтэйгээр яг бодит байлгахын тулд засгийн газрын хэрэг эрхлэх газар, за мөн төрийн албаны зөвлөл, энэ төрийн албаны шинжил гэдэг зүйлийг зоригтойхон хийгээсэй гэдэг саналыг хэлмээр байна. За энэ дунд бүр онцгойлон хэлэхэд мэрэг зарчим гэдэг зүйлийг үнэхээр одоо маш хязгаарлагдмалаар зөвхөн төрийн албанд ажилласан он жилүүдээр тооцож байгаа нь олон залуучуудын бас боломжийг хязгаарлаж байгаа. Мэрэг гэдэг нь одоо монголоор орчуулахад чадахгүй гэж орчуулж байгаа. За тэгэхээр ур чадвар, туршлага, за үүнээс гадна ёс зүй, бүтээмж гэдэг олон зүйл мэрэг зарчмыг бол нийт нь бүрдүүлнэ гэж бодож байна. Тэгэхээр энэ Монгол төр, за энэ үйл ажиллагааны хөтөлбөрийн магадгүй хэрэгжүүлэхийн тулд одоо олон чадвартай, зоригтой, сэтгэлтэй, ёс зүйтэй ийм залуучууд бэлэн байгаа. Өнөөдөр төрийн албанд орохын тулд заавал нэг улс төр ч юм уу даргаыг гуйж байж төрийн албанд ордог биш. Яг тодорхой зөв эрүүл соёлтой ийм төрийн албаны системтэйгээр энэ үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжнэ. Тэгэхээр өнөөдрийн байгаа энэ магадгүй сайныг оруулахгүй муу гаргадгүй энэ системийг халж шинчилжээж энэ үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжих уу хаа гэж бодож байна. Тэгэхээр өнөөдрийн энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг дэмжиж байна. Энэ маань заавал хэрэгжээсэй гэж бодож байна. Тэгээ энэхийн тулд хамгийн том одоо эрсдлүүдийн нэг нь хэрвээ төрийн албаны шинчлэл хийж чадахгүй бол энэ хэрэгжихгүй хаа гэж бодож байна. Тэгээ энэ дээр анхаарасаа гэж хүсэе. Баярлалаа.